Эрдэнэ дараг хэмжих үүтэй. Монгол Сэрэнхий прокурорс 19 оны 1-р сарын 8-нд Сэгурлын гишүүн Ундрмагийн бүрэн эрхийг төгөлзүүлэх тухай саналыг улсын хурлд ирүүлсэнийг хуулийн мөнгөөрөө 10-ны өдрийн хуралдаанаар хэлэлцсэн. Дээрх судлыг шүлгийн хуралдааны дэгийн тухайн 5-р зүйл заасан тухай хаалттай хуралдаанаар хэлэлцсэн. Байнгын хуралдаанд Сэрэнхий прокурор улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төгөлзүүлэх тухай санал танилцуулсан бөгөөд улсын хурлын гишүүн ялцгүй байдлын дэтроноос гаргасан санал дүгнэлтийг сонсож хилэлцж байгаа асуудалтай холбогдуулан улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авсан болно. Байнгын оны хуралдаанд оролцсон гишүүд улсын хурлын гишүүн Ундрмагийн бүрэн эрхийг төгөлзүүлэх шаардлагагүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хурлын гишүүний бүрэн эрхийг төгөлзүүлэх хэсэг судлаар гаргасан үйлчлэн байнгын оны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Төрийн байгуулалтын байнгын